За юу цаанаас ээлж нэгэн бичлэгээр уулзж байгаа да таатай байна. Тэгээд 2026 он эхэлж байгаатай холбогдуулан би оны ихэнд юу гэж бодсон бэ гэхээр 2026 оны сошиал медиагийн хамгийн шилдэг энэ тренд яг юу байх юм бэ гэдэг талаар бичлэг хийгэж бодсон. Тэгээд би өмнөх бичлэг дээр яасан чинь бараг 50-60 хүн энэ талаар бичлэг хийгээч гэж санал тавьсан нэгдүгээр. Хоёрдугаар ч юу гэхээр би яг энэ талаар сургалт авсан. 2025 оны сүүл үеэр би яг нэг залуугаас сургалт аваад ер нь бол ямарваа нэгэн сошиал медиагийн мэдээллүүд янз янзын нууц одоо ажилдаг аргууд эхлээд маш цөөхөн хүмүүс ингээд сургалт байдлаар зарж явж байгаад сүүл рүүгээ олон нийтэд хүрдэг. Яг би тэрний дагуу яг 2025 оны сүүлээр мэдээллийг аваад ашиглаад үр шимийг хүртээ явж исэн чинь 2026 онд Instagram-ийн захирал Адам Мосери гэдэг хүн өөрөө энэ талаар хүртэл ярьсан. Тэгэхээр энэ тренд өөрөө 2026 оны ерөөсөө хувийн брэндээ хөгжүүлэх гэж байгаа эсвэл яг бизнесээ одоо борлуулалтаа нэмгэж байгаа тийм төрлийн хүн болвол бүр маш хэрэгтэй мэдээлэл байгаа даа гэсэн. Тэгээд би яг энэ талаар ингээд бодцоо явжсэн чинь манай нэгэн Монгол юм мэдэрдэг нэг ментор ах маань хүртэл яг энэ талаар ярихыг сонсоод за зок энэ бол бүр маш чухал юм болж байгаа юм байна. Тэгээд би өөрийнхөө одоо YouTube үзэгчдэртэй нэг миний дундаж үзүүлэлт 1000 хүн байдаг. Ямар ч үдэж байгаа нэг 1000-2000 хүндээ зориулаад энэ үхэндээ болгон чи гэж бодсон. Тэгээд олон юм байрлалгүй шууд бичлэгүүгээ орцгоё. За тэгэхээр энэ өөрөө яг юу вэ гэхээр аюу сонирхолтой концепт болоод байна. Адам Мосери буюу Instagram-ын захирлын та Instagram-оор сүүлийн постыг хараад харах юм бол өөрөө тэгсэн байна. AI маш хүчтэй боллоо. Instagram бидний Instagram-ын алгоритмын тулгарч байгаа хамгийн том асуудал бол ерөөсөө хороосон хэд хурдтай хөгжиж байна. Бид AI-г гүйцэхгүй байна бидний алгоритм. Тэгээ юу болж ийн гэхээр 2026 оны мэдээний төлөвлөгөө бол AI биш яг хүн оргиороо байгаа буюу authentic raw тэг яг өөрийнхөөрөө байгаа төгс биш бичлэгүүд төгс биш байдлууд өөрөө илүү stand out буюу ялгарна гэдэг бүр өөрийнхөө аль бие усны хуудсан дээр хүргэсэн баг. Тэгээ энэ юу гэсэн үг гэхээр бид нар хувийн брэндээ хөгжүүлж байгаа ч бай, бизнесээ хөгжүүлж байгаа ч бай, ямар нэгэн байдлаар бид нар сошиал медиа дээр борлуулалт ер нь юм одоо бусдад хүрэхийн тулд ялгархын тулд нэг юм байдаг нь юу гэхээр бид нар бусдаас онцгойрох хэрэгтэй буюу ялгарх хэрэгтэй. Ер нь бол яг хүн болгоны хийж байгаа юмыг дагаж хийгээд яг хүн болгонд хэлж байгаа юмыг дагаж хийл ингээл яваад тах юм бол бид нар ялгархад маш хэцүү цаашлаад борлуулалт хийн гэдэг өөрөө боломжгүй болчихж байгаа. Тийм биз? Тэгэхээр бид нар яах хэрэгтэй юм юу гэхээр одоо брэнд болгоны бүх газрын яадаг юм зар сурталчилгаа өөрийгөө хөгжүүлэх гэх юм амар ядаргаатай байгаа шүү дээ. 2026 онд яг энийг мэдсэн хүмүүс бол амар амархан болчихж байгаа. За энийг орохын тулд бид нар нэг хоёр юм руу аягүй чухал одоо орох шаардлагатай болдго нь юу вэ гэхээр өөрөө босоо өрсөлтөө бол хэвтэ өрсөлтөн гэдэг хоёр юм руу ордیں۔ За босоо өрсөлтөн гэдэг нь юу гэсэн үг гэхээр та ямар нэгэн байдлаар хинэгнээс ялгархын тулд эсвэл борлуулалт нэмж хийхин тулд өрсөлдөх шаардлагатай биш ээ. Одоо магадгүй хин их контент оруулснараа, хин гоё дизайнтай байснараа, эсвэл хин их мөнгөөр одоо сурталчилгаа айд явуулснараа, эсвэл хин одоо хөөрхөн дээшээ л явна гэсэн үг байхгүй. Дээшээ л яв. Хэвтэ өрсөлдөн гэдэг нь баг өрсөлдөн гэсэн үг. Хэвтэйгээр ялгарх гэдэг нь зүгээр л та өөр байснараа буюу хүн болгон дээшээ явж байгаа та зүгээр л нөгөө замаар нь явчих юм бол та автоматар өөрөө ялгарч штэ. Энэ өөрөө маш зардал багтай мөн та өөрийнхөөрөө байх тэр боломж гэсэн үг. Instagram зөв өөр хэлсэн байлаа. Хуучин болвол ерөөс та юу бүтээж чадах юм бэ гэдэг яриа явагддаг байсан болвол одоо болвол зөвхөн таны бүтээж чадах тэр зүйл юу вэ? Зөвхөн таны гаргаж чадах тэр зүйл юу вэ гэдэг рүү шилжиж гин гэж байгаа юм. Тэгээ би пост нэр бас тад оруулаад та манайд өөртөө унших юм бол аюу давуу талтай болно гэсэн. Тэгэхээр энэ маань юу гэсэн үг вэ гэхээр хэрвээ бид нэр газруудтай хэр их бичдэг оруулах вэ? Хэр их одоо би хөөрхөн байх вэ? Хэр их би мөнгө татчих чадах вэ ч юм уу те? Ер нь дээшигээ яг өрсөлдөөний хуулиар үзэх юм бол алуулна. Ер нь бол алуулна юм. Хэцүү байхгүй. Эсвэргээрээ бид нар өөрсдөө байснараа буюу откогоор зулаагаараа те? Одоо хэн байдیں۔ Бэлгүүнэрээ ч юм уу яг тэрүүгээрээ байх юм бол бид нар угаасаа цаад алгоритм юм болчиход байна. Тэгээ энэ ерөөсөө бид нар ингээд юм жоохон яаж ойлгох юм бол одоо бодоод үзэл та. Чингис хааны гэдэл бодлоо. Чингис хаан хизээч дайснуудаа ялахтаа те анх гарч ирж явахдаа цэргийн олноор ялдаггүй л байсан бохоо. Тэгээ дээшээгээ үзэж буй алдц явдгүйсэн. Цэвэр өөрийнхөө онцлог шин чан нэрийг өөрийнхөө айрам нөхцөл байдлуудад одоо ингэж гүн шингээж тэгээ аравтын систем яаж өөрийнхөө одоо Монголд юу юм те морь байна, борц байна, номсон байна да. Тэр давуу талуудаа ашиглаад энэ агуу зүйлийг бүтээсэн болохоос биш цэргийнхаа их хүчээр биш те зэвсгийнхаа хамгийн одоо юугаар биш. Тэгэхээр бид нар цэний өөр стратеги ашиглахаас аргагүй болчих. Тэгэхээр яаж зүйлийг ашиглах юм бэ гэдэг арга руу орж иж байгаа. Яаж орох юм бэ гэвэл ер нь бол бид нар бусдаас stand out хийж иж буюу тодорхой хэмжээнд ялгарч иж л угаасаа ямар нэгэн зах зээл дээр тэсэж үлдэнэ. Тухайн зах зээл дээр та орлого олж чадна, мөнгө олж чадна, ялангуяа онлайнаар юм явуулж чадна. Ялангуяа онлайн ертөнцийн. Загас нэг маш гоё мэдээтэй 1 сарын 10-нд би үнгүү сургалт зохион байгуулсан. Энэ өөрөө онлайнаар явагдана. Тэгээд
Юу гэхээр хэрхэн та дижитал ертөнцид онлайн ертөнцид өөрийнхөө брэнд эсвэл хувь хүнээ эсвэл бизнесээ гаргаж ирээд бусдаас ялгарснараа энэ дижитал орон зайд борлуулалт хийж сурах вэ гэдэг маш өгөөчтэй сургалт яг оны ихэнд би зохион байгуулагч юм. Тэгээ энэ сургалтанд та бүртгүүлэхийг хүсвэл энэ дооруугаар линкээр ороод бид бүртгүүлээрэй. Эсвэл та миний Instagram хаяг руу 3 гэж үснээр би тань руу бүртгэлийн мэдээлэл илүү дотор бүх мэдээллүүдийг явуулах боломжтой байна шүү. За тэгээд бүгд амжилттай. Тэгэхээр брендинг гэдэг нэг өсөндөө юу гэсэн үг вэ гэхээр ерөөсөө л хүмүүс таны талаар юу гэж бодох вэ гэсэн үг. Ялангуяа таны зорилтод хэрэглэгч буюу таны одоо хинд харагдах гэдэг тэр хүмүүс чинь таныг юу гэж бодох вэ гэсэн үг. Нэг өсөндөө таны нэр болон өөр зүйлүүд хоорондоо холбогдож байгаа зүйлүүд гэсэн үг. Одоо шинэ магадгүй одко дижиталаар ажилладаг, онлайнаар ажилладаг. Эсвэл нэг юм AI гэдэг ч юм нэг юм өгнөттэй би холбогдоод байна шүү дээ. Тэр зүйлүүд гэсэн үг. Тэгэхээр сайн брендинг гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр таны одоо аудиенс буюу таны зорилтод хэрэглэгчдийнхээ дуртай зүйлтэй та өөрийгөө холбохыг хэлж байгаа. За муу брендинг гэдэг бол дургүй зүйлтэй өөрийгөө холбохыг хэлж байгаа. Ямар ч брэнд байхгүй гэдэг нь ерөөсөө л та огт байхгүй байгааг илэрх гэсэн. Тэгэхээр ийм байдаг гэсэн. Тэгэхээр мэдээж хэрэг муу брендинг огт брэнд байхгүй бол мэдээж хэрэг хэцүү. Тэгэхээр танд ямар нэгэн байдлаар тодорхой хэмжээний брендинг буюу одоо та өөрийнхөөрөө байгаад тэр өөрийнхөөрөө байгаа зүйлрээ одоо олон юм холбох шаардлагатай болж ин гэсэн үг. За энийг нэгсэндээ яаж хийдэг вэ гэхээр 4 арга. Яг энэ 4 тактикл арга зааж өгдөг. Яг 4 одоо юу дараалал байгаа гэсэн үг. Эхний дараалал нь юу гэхээр who is your ideal client буюу ideal customer гэх юм уу те. Таны зорилтод хэрэглэгч хэн бэ гэдэг юм ба. Нэгсэндээ та хүнд хандаж юм хийх гэдэг. Тэгэхээр дээр хүн болгонд юм хандах өөрөө боломжгүй. Тийм нэг ширхэгч хүн байхгүй. Тэгэхээр та яг ямар сегментийн ерөнхий ямар хүмүүс рүү зориулж юм хийх гэдэг юм бэ гэдэг чинь тодорхой байх хэрэгтэй гэсэн. А тэр юм чинь 2 3 тал руу хуваагдаж болохгүй. Нэг юм ойлгомжтой байх хэрэгтэй гэсэн. Нэгдүгээр. Хоёрдугаар юу гэхээр окей тэр таны хүрх гээд байгаа сегментийн чи хүмүүст яг юунд дуртай, юуг appreciate хийдэг, одоо юуг таалдаг вэ гэдэг юмнууд байна. Энэ өөр амар чухал байхгүй. Тэрийг мэдэхгүйгээр бид нар өөрсдөө хүмүүст хүрнэ гэдэг амар хэцүү. Бид нар зүгээр одоо юу мөрөө та зорилттой хэрэглэгчдийнхаа юунд дуртай, юунд дургүйг мэдэхгүйгээр юм хийнэ гэдэг чинь зүгээр нэгсэндээ таагаад байна гэсэн үг шүү дээ. Ингэж хадгалж агаад ингээд гусах юм бол явах юм байна гэж тааж бизнес хийж гин гэсэн үг. Тэгээ тааж бизнес хийгээд яаж тодорхой хэмжээнд үзүүлэх вэ уусаа бодож ойлгомжтой байхгүй. Тэгэхээр тэр хүмүүсийн юунд дуртайг мэдэх хэрэгтэй гэсэн үг. Гуравдугаарт тэр дуртай зүйлүүдтэй нь өөрийнхөө нэрийг, өөрийнхөө брендийг, өөрийнхөө одоо та зүйлийг холбох хэрэгтэй гэсэн үг. Ингэхээр шууд автоматар та зүгээр л ялгарч байгаа. А тэгээд дөрөвдүгээр нь юу гэхээр та optimize буюу энэ процессыг сайжруулах, томоор хийх гэсэн 4 алхам байна гэсэн. Тэгэхээр нэг гэсэндөө нэрлэж байгаа бислэг хальт базаа дахиад дүгнэх юм бол нэгдүгээр таны хийх ёстой зүйл юу гэхээр өөрийнхөө байх хэрэгтэй. Элдв бус энэ зэрэг хүнийг дөөрэх биш та яг өөрийнхөө байгаа байдлаараа таны өөрийнхөө түүхээрээ төгс биш. Оргиороо элдв бусын хачраггүй тэ AI бүр ингээд тослоо хийсэн юм шиг биш. Өөрийнхөө байх хэрэгтэй. Нэгдүгээр. А хоёрдугаарт аюул чухал зүйл нь таны ideal customer хин юм бэ? Тэ? А тэгээд ideal customer чинь ийм хүмүүсээ минийх нэг тийм хүмүүс байгаа. А тэр хүмүүсийн дуртай зүйл үе. А тэгэл та өөрийнхөө байгаа дээрээ тэр хүмүүсийн дуртай зүйлтэйгээ холбосноороо шууд stand out гараад ирж байгаа байхгүй. Нэгсэндээ юу гэсэн үг вэ гэхээр та зүгээр л одоо ямар ч брэнд шүү дээ. Ямар ч одоо ямар ч магадгүй би хумсны I don't know салон байлаа гэж бодъё л да. За хумсны салон бол мэдээд эмэгтэй хүмүүс ирнэ. Тэг эмэгтэй хүмүүсийн дуртай зүйл юу юм? Магадгүй гоё харагдах, премиум байх, кул байх, бусад октоудаас гоё байх, краштай гоё мэдгүй. Тэр зүйлүүд байна шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүсийн таалдаг тэр нэг зүйлүүд биш яг эмэгтэй хүмүүс юу таалаад байдгийг. Цэвэр цэмцгэр байдал, кул байдал, премиум байдал, лакшери байдал. Окей. Тэгвэл та брэндээ тэр зүйлүүдтэй холбох шаардлагатай гэсэн үг. А тэгхгүйгээр cheap хямдхан гэдэг юм бол хэцүү гэсэн. Тэгэхээр эднэрийг юунд ашиглах юм бэ гэж байгаа. Ингээл хэдлээ за окей брэнд тулгуурлаад байна шүү. Ерөөсөө контентэнд ашиглана. Та контентын дээрээ энэ бүх зүйлүүдээ ярьж ашиглана гэсэн үг. Одоо шинэ энэ бол миний өөрийн бас хэрэгжүүлсэн юм баггүй. Одоо шинэ за окей Odco гэдэг нэг юм залуу байна. Европт амьдардаг, онлайнаар ажилладаг. Окей. Тэгэхээр би stand out хийх шаардлагатай. Тэгэхээр stand out хийх шаардлага ялгах шаардлагатай баггүй. Тэгэхээр мэдээж хэрэг Монгол 3-аас 4 сая хүн амтай жижиг улс байна. Тэгэхээр энэ дотор ерөнхийдөө жижиг улс ч гэсэн жижигхэн учраас өрсөлдөөнүүд бас их байна. Яг надтай ижил төстэй мэддэг хүмүүс байна. Янз янзын маркетинг эйженсүүд байна. Тэгэхээр энэ болгонтой хэрэг би маркетинг эйженси ингээд янз бүр яг адилхан юм хийгээ гараад ирэх юм бол намайг хийж олж сонсохгүй байхгүй. А тэгэхээр яагаад одоо шин та юм бичлэг яг энэ хүртэл үзэж байгаа бол яагаад одоо ч та намайг энэ хүртэл үзэж байгааг шалтгаан чинь яг саяны миний юм зүйл гэсэн үг. Би өөрийгөө stand out хийлгсэн буюу би хин нэгнийг дөөрэгаагүй яг өөрийнхөө байх ёстой юмараа гарч ирээд өөрийнхөө үзүүлэх ёстой юм үзүүлээд өөрийнхөө тусалдаг хүмүүстэй туслаа явж байгаа гэсэн. Та энэ хүртэл үзэж байгаа бол сая миний бичлэгэн дээр ярьсан зүйл болгон яг ингэ ажилладаг гэсэн. Тэгэхээр
Ерөөсөө л гэсэн. Тэгэхээр яг яагаад би нэг хийсэн бэ гэхээр ерөөсөө би танд та бүхэн саяд нэг хальт заагаад байсан юм аа. Энд үзүүлчлээ. Яг саний зүйлүүд байгаад би яг элдв бусын байгсангүй яг өөрийнхөөрөө байла. Тэгээд дээрэс нь яг тэр брендинг гэдэг зүйлийг холбож өгсөн байгаа байхгүй. Тэгэхээр ийм юм байна гэсэн. Тэгэхээр энийг та хийж чадах аваас ямар ч хэн нэгэнтэй өрсөлдөж, зовж, мөнгө яаж нэг юм уулын өгсүү байлдаа хийж байгаа юм шиг тех шаардлага үүсэхгүй гэсэн. Зөвхөн өөрийнхөөрөө байгаад яг хийх ёстой гол юмаа хийхэд л асуудал болохгүй гэсэн. Тэгэхээр энийг би хийгээрэй гэж зөвлөмөр байна. За тэгээд бичлэг ямарч энэ дээр дуусгая. Тэгээ ямарч 1 сарын 10-нд би үнэгүй free webinar онлайнаар зохион байгуулж байгаа. Саяны зэрсэн зүйлүүдтэй холбоотой нэлээд practical 26-нд ашиглаж болохгүй. Мэдээж хэрэг би 10 хэдэн мэдэн бүгд ярьж амжихгүй. Тэгэхээр тэрнтэй холбоотой би үнэгүй сургалт онлайнаар зохион байгуулах гэж байгаа. Тэрэнд оруулах бүртгүүлэх линк авахыг хүсвэл миний Instagram хаяг руу 3-ын тав бичснээр би тань руу линк явуулах боломжтой. Мөн 1 сарын 17-нд миний Digital Money Challenge буюу амьд сургалт бүтэн сар үргэлжлэх илүү нэлээд тулж харьцах сургалт маань ямар ч явагдана. Тэгээд тэр сургалтын мэдээлэл авахыг хүсвэл та доороо линкээр танилцуулга бичлэг үзэж болно. Эсвэл илүү дэлгэрэнгүй бичлэг үзхийг хүсвэл миний мөн Instagram хаяглуу та challenge гэж бичснээр би дэлгэрэнгүй мэдээлэл явуулах боломжтой байгаа шүү. За тэгээд бүгд нь амжилтсаа. За гэх нэг маш гоё мэдээтэй 1 сарын 10-нд би үнэгүй сургалт зохион байгуулж энэ өөрөө онлайнаар явагдана. Тэгээд юу гэхээр хэрхэн та дижитал ертөнцид онлайн ертөнцид өөрийнхөө брэнд эсвэл хувь хүнээ эсвэл бизнесээ гаргаж ирээд бусдаас ялгарснараа энэ дижитал орон зайд борлуулалт хийж сурах вэ гэдэг маш өгөөчтэй сургалт яг оны ихэнд би зохион байгуулах гэж байна. Тэгээ энэ сургалтанд та бүртгүүлэхийг хүсвэл энэ доорууга линкээр ороод бид бүртгүүлээрэй. Эсвэл та миний Instagram хаяг руу 3 гэж үснээр би тань руу бүртгэлийн мэдээлэл илүү дотор бүх мэдээллүүдийг явуулах боломжтой байгаа шүү. За тэгээд бүгд амжилтсаа.